Арим дөрөгийн үзэгчтэй онлайн ярилцлагын болон та бүхэндээ хүрч байна. Өнөөдрийн бидний зочноор Монгол улсын их хурлын гишүүн Аав Бикер оролцож байна. За сайн байна уу Арим дөрөгийн мөн танд Улс Төнгөсний баярын мэнд төргий. За баярлалаа Арим дөрөгийн ингээд Улс Төнгөсний баярын мэнд та бүхэндээ бас мөн нийт телевиз үзэгчтэй сайхан баярын мэнд төргий. За тэгэхээр өнөөгийн цаг үеийн байдлыг бол хэн болгон мэдж байгаа бүгд бол ажил үүрэг бол онлайн хэлбэрт болд шилжээд за монголчууд одоо бараг нэг 10 үед хонлоо. Энэ байдлаас дүгнэхэд ерөөхдөө манайхан одоо цаашдаа энэ байдал хэрвээ урт удаан үргэлжлэх юм бол ямархуу дур зүрэг танд ер нь үзэгдэж байна. Ер нь энэ бас дэлхийн тэр романаа олсоо юу одоо анх удаа юм цар тахал гэж аюулт өвчин таах удаа бид нар хүндрэлт маань үзэж штэ одоо үндсэндээ яг энэ орчмын сошиал хөгжсөн үед гэх юм тэ бас сошиал хөгжих юмс нэг давуу тал нь яг ийм үед бас нэг холбоо тасархгүй цаг үеийн нөхцөл байдлыг цаг тухайд нь хүлээж авах юм нөхцөл болцоодож бас цаг үе таарлаа. Ер нь энэ байдал одоо хаа өрөө зогсхийг бол бас хэлэхэд хэцүү. Мэдээж хэрэг дэлхийн нийтээрээ бол вакцинд найдаж байгаа шүү дээ. Хэрэв вакцин гараад ирэх юм бол бас энэ хил гайл нэгдгээд юм дэлхий буцаад хэвэндээ орох бас нэг ихлэл тавигдах юм уу тийм ээ. Тэгэхгүй бол яг энэ байдлаар ингээд байгаад байвал үндсэндээ эдийн засаг бол хамгийн оо их хохирол амсч байгаа зүйлүүд энэ эдийн засаг болчлоо. Тийм учраас одоо даруйхан энэ вакцин гарч ирээд одоо манай төр засгийн зүгээс ч гэсэн одоо хамгийн түрүүнд бас энэ вакцины оруулж ирээд нийт 60% хамруулах энэ тал дээр бас фокус болж ажиллаж байгаа. Хэрвээ тэгээд вакцин дээр орж ирэх буцаад хэвэндээ орох бас магадлал бас харагдаж байгаа. Хамгийн хөргөл амсж байгаа зүйл бол энэ эдийн засаг болчлоо. Ялангуяа тэр дотор бас энэ дундаж амьдралтай иргэд маань хамгийн одоо нэг муудлаас нь одоо нөлөөж штэ яг дундаж амьдралтай хүмүүс маань. Тэр ер нь бол яг хуу дэлхийн нийтээрэл бүгдээрээ бэлэн байдалд одоо ингээд шилжээд ажиллаж амьдраа зарим улс ороо ерөөхдөө коронавитогоо баг эвлэрээд коронавитогоо хамтдаа амьдрч байна л да. Тэгэхээр манай иргэдийн хувьд яг одоо дөнгөс хаяхнаас яг дотооддоо халдвар авсан болохоор энэ талдаар сэтгэл зүйн бэтгэлдгүй байсан гэж бас анзаарэгдэж байна танд. Тий, ер нь бол бас нэлээд дотоо халдвар алдахгүй их тэслэн шүү дээ өнгөрсөн одоо хугацаанаас төр засгийн зүг бодлого тийм яа харахгүй юм. Тэр корона бол дотоод даалдхан тодорхой байсан. Гэхдээ цаг хугацааны л асуудал байсан. Тийм учраас цаашдаа бид нар бас ард иргэд маань энд хэтэрхий бас нэг одоо паник болохгүйгээр тийм ээ одоо цаашдаа тэгээд эвлэрээд хамт амьдрахаа зүр аргагүй байдалд хүрлээ. Тийм учраас төр засгаас мэдээж хэрэг одоо цаашдаа халдварыг хэд их тэлэхгүй байх хурдан шуурхаа эмчлэх арга энэ тал дээр төр засаг бас тодорхой одоо шийдвэр гаргах хэмжээнүүдийг авч ажиллаж байна уу. Одоо за Сэлэнгэ аймгийн төвийн Усманд үндсэндээ алдчихлаа шүү дээ нийслэл манай. За баруун аймгийн хувьд бол одоохондоо дотоод даалдаагүй халдвар онгал ярилгыг сайн хийж байгаа. Учир бас ард иргэд маань ч гэсэн яг энэ төр зөвсгөөс гарч байгаа бод хутлах шийдвэрийг бас хүндэтгэл өөрөөсөө дагаад явах нь иргэд манай энэ улсын эрх ашиг ард иргэд юмс эрүүл мэндтэй холбоотой учраас ард иргэд маань ч гэсэн энэ дээр бас хүлээцтэй хандах зүг баха гэж бодож байгаа. Сайхан цаг ирнэ гэхдээ энэ цаг хугацааны л асуудал болчихлоо. Тэгэлгүй явах. Эвлэрэд хамт амьдрахаас өөр аргагүй болчихсон. Тэгэлгүй. Хамгийн гол нь яг дагаж мөрдөх ёстой дүрм журмаа сайн мөрдөд явах юм бол өөрсдөө хамгаалахад бол асуудалгүй бол гэж ер нь бол эрүүл мэндийн байгууллага зөвлөд байгаа шүү дээ, тийм ээ. Тий, хард иргэд маань дурд ороод одоо өөрсдийн хаалбаргүй өөрийнхөө эрүүл мэндийг бас өрөөл бусдын эрүүл мэндийн төлөө бас энэ гаргаж байгаа дэг журмаа, журм дүрмээ бас дагаад явах нь олонч тол доо. Өчтөр бол ковид-19 төр байнгын хороо байгуулагдсан байгаа хуралцсан. Тэгэхээр улсын онцгой комиссын дарга за шадар сайдаас бол гишүүд маш их асуулт асууж ерөнхийдөө бол одоо яг ард иргэдээс юу хөсөж байгаа талаар бол асуултуудыг асууж байсан. Гэхдээ улсын онцгой комиссын ажлын үр дүнг та ер нь юу гэж дүгнж байна? Өчтөр бол зарим гишүүд бол их сэтгэл дундуур л харагдаж байсан. Та ч бас өөрөө бас мэдсэн байх. Тэгсэн. За миний хувьд бол би одоо Орсоруд одоо законы послушный гэдэг чинь би бол төр засгаас гаргасан бодлого шийдвэрийг аливаалах одоо дагаж явахыг хичээдэг. А яг энэ хүнд хэцүү үед төр засгийн шийдвэр гаргана. А мэдээж хэрэг энэ маань оновчтой байх, оновчгүй байх гэдэг бол өөр асуудал. Гэхдээ төр засгаас нэгэнт гаргаж байгаа зэйн голомтыг халдварын голомтыг хомих бодлого энэ төр явуулж байгаа хөл хорой тогтоож байна тийм ээ. А энэс